Монцамын агентлаг мэдээлж байна. Өмнө Говь аймгийн онцгой комисс өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжсэнтэй холбоотой 6-р хуралдаанаа хэлээ. Одоогийн байдлаар гашуун сухат бомтоор баяжмал тээвэрлэлт хийгдэж байгаа бөгөөд Монгол Улсын засгийн газраас хориглох шийдвэр гаргаагүй. Өмнө Говь аймгийн онцгой комиссаас томилогдсон ажлын хэсэг оюутгын компанийн тээвэрлэлтийн байдалтай газар дээр нь очиж танилцсан. Энэ удаагийн онцгой комиссийн хурлаар оюутгын компанийн баяжмал тээвэрлэлтийг нарийн зохион байгуулалтад оруулахыг анхаарууллаа. Тухайлбал, жолооч нарын хамгаалалт, ариутгал, халдвар гүйцэтгэлийг сайжруулах, хилээр нэвтэрч орж ирэхэд нь бусад ажилчдаас тусгаарлах, биеийн халууныг хэмжих, эмчийн үзлэг хийх зэрэгт онцгой анхаарах хэрэгтэйг онцоллоо. За, оюутгын компанийн хувьд бол онцгой комиссаас урд өмнө бас зөвлөмж чиглэл өгсөн, сая бас зөвлөмж чиглэл өглөө. Хамгийн гол нь одоо бид энэ баяжмал нэгэнтээ одоо засгийн газрын шийдвэрээр баяжмалын тээвэрлэх үйл ажиллагааг бол хориглоогүй учраас бид хамгийн гол нь одоо зохион байгуулалтыг сайжруулах дээр л анхаарч байгаа. Тэгээ үүн дотроо бол энэ баяжмалын тээвэрт явж байгаа жолооч нарын одоо хамгаалах үйл ажиллагааг сайжруулах дээр бид онцгой анхаарч одоо хоёр талаасаа хамтарч ажиллаж байна. Оюутгын компани маань өөрөө дотроо одоо бас онцгой комисс байгуулад энэ ажлыг хариуцж байна. Тэгээ аймгийн онцгой комисс шуурхай штабтай хамтарч ажиллаж байна. Жолооч нарыг бол одоо бид энэ тээвэрлэлтийн тусгай ийм шугам горим гаргаж одоо ажиллаулах дээр одоо бид хоёр талаасаа анхаарч ажиллаж байна. Энэ бол одоо жолооч нар маань хэтийн талд орсон хойноо за босод одоо энэ хүмүүстэй контактлах за мөн одоо халдвар авахгүй байх хамгаалах ариутгах одоо бүх арга хэмжээнүүдийг бид авч хэрэгжүүлж байна. Мөн одоо хилээр нэвтрэх орох гарахд мэрэгжлийн ялтын байгууллагууд энэ дээр онцгой анхаарал тавьж компанитай хамтарч ажиллаж байна. За оюутгын компанийн зүгээс мэрэгжлийн ялтын байгууллагууд хил гайл ажил шаардлагатай одоо хэрэгслүүдийг хамгаалах хэрэгслүүд ариутгын бодисуудыг одоо бас шийдвэрлж өгөхөөр ажиллаж байна. За мөн одоо баяжмалын жолооч нар маань уурхайд ирсэн хойноо ч гэсэн одоо бас босод одоо ажиллаж байгаа хүмүүстэй хамт байхгүйгээр тусгаарлах горимд одоо шилжүүлж бас ажиллаж арга хэмжээ авч байгаа. Тухайлбал хооллохдоо одоо тусгай зааланд хооллох. За мөн одоо ариутгын халдвар гүйцэтгэлийг сайн хийх. За халууныг болон биеийн одоо үйлчилгээг одоо байнга хийж байх. Мөн одоо амралтын байрны тусдаа байх гэх мэтлээ одоо арга хэмжээнүүдийг бид оюутгын компани дээр тусгай дүүрэг чиглэлөөр хяналт тавиан ажиллаж байна. Мөн хуралдаанаар согтууруулах ундаа зарах, үйлчлэх цагт өөрчлөлт оруулах асуудлыг хилэлцэж, оройн 18 цагаас хойш аймаг даяар арга согтууруулах ундаа зарахгүй байх, мөн түүгээр үйлчлэхгүй байх шийдвэрийг онцгой комиссаас гаргалаа. Түнчлэн өндөржүүлсэн бэлэн байдлын үед албан байгууллага аж ахуй нэгжүүд хэрхэн ажиллах, ард иргэдийг маскчлуулахад идэвхтэй оролцуулах, 70 цагт хотын 60 гаруй байшин орон сууцны гадна дотор тал будваалыг ариутгаж халдвар гүйцэтгэх ажлыг хийж байна. 70 цагийн хэмжээнд бас иргэдийг маскчлуулах энэ ажлыг зохион байгуулж байгаа. За аймгийн сэтгэлгээс бол энэ Өмнө Говь аймгийн хэмжээнд нийтдээ 50,000 маскыг одоо бас гэрээр болон тийм ээ өөрийн одоо дотоод болцоогоо нөөц одоо дайчилж одоо хийхээр ингээд үүрэг өгсөн байна. Энэ хүрээнд 70 цагт дотор бас бид нийтийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа эдлийнхэнтэйгээ уулзаад бас энэ маскчлуулга хийх зохион байгуулж байна. Дээрээс нь сумын засгийн зарчим гаргасан байгаа. За тэгээ одоо бүх одоо байгууллагын удирдлагуудыг бол энэ байгууллагын хадаалжилттай албан хаагчдын маскыг одоо хийх. За түүний одоо гэр бүлийн одоо маскчлуулах ажлыг бол хотоохон нөөц болцоор хангаа гэж ингэж одоо хэлж байгаа. Жишээлбэл одоо 70 цагийн хэмжээнд бол 30,000 төрийн албаагч ажиллаж байна. Тэгээ энэ төрийн албаагчдыг байгуулсан маскчлуулаад үүнээс гадна тэдний гэр бүлийн 4 өнгө бодоход бол 12,000 маскыг бас бид өөрийнхөө нөөц болцоор хийх болцоо байна гэд. Ингээд ажиллаж байгаа. Үйлдвэрүүд одоо бас цехуд бас маскыг нийлүүлж байна. Зарим одоо албан байгууллагууд бол бас энэ захимжийн хэрэгтээс гадна маскыг үйлдвэрлэж одоо аймгийн онцгой комиссд өгч байгаа юм бас айн жишээнүүд байгаа. За нөгөө төр бас энэ халдвар гүйцэтгэх ажлыг бол бас энэ төсвийн байгууллагууд хувийн хвшлийнхэн бол хийж хэрэгжүүлж байна. За хотын хэмжээнд бол нийтдээ нэг 60 гаруй одоо байшин орон сууцны одоо бас энэ орон сууцны одоо подвал одоо хангал шатыг бол ариутгуулжуулах ажлыг бол одоо зохион байгуулж байна. За нөгөө төр гэрээ оролтын нөхөн жорлонгоо 4,000 гаруй одоо жорлонг бол стандартын ариутгал хийх юм ажлыг бол одоо сумын хэмжээнд эхлүүлээд явж байна. Тэгээ нөгөө төр бас энэтэй холбоотой судлаа аймгийн онцгой комиссд одоо тавьж аймгийн онцгой комисс одоо энэ зардлын одоо 70% бол одоо шийдвэрлэж өгөхөөр ингэж бас шийдвэр гарлаа.